Чи Фла Энэрл хоёрын шинэ дууг сонссон уу? Сонсоогүй. Фла Энэрл хоёрын Диваажин гээд дууг сонссон уу? Аа за. Тэн дээр Энэрл ингэж хэлдэг байхгүй. Тэг бит хоёрыг холын хамаатан гэж хэлдэг байхгүй. Тэгэхээр бит хоёр холын хамаатан гэсэн шүү дээ. Тий. Маа дорж палан бах сайн уу? Сайн баа. Сайн байгаа. За, за. Тэгээд надаа чанцал дуулам дүү маань чамд өчөөрэй гээд нэг юм өгсөн юм. Аа, за. За, за өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Ингээд залуучууд залууч октын сэтгэлийг заяа залуучууд яг юу татдаг вэ? Тэгэл ихэд хамгийн анх бол гадаад өрх тэгээд харьцаад ирэхээр зан аашил татдаг байх та. Энэрл Фла хоёрын Диваажин гэдэг дуу сонссон уу? Үгүй. Тэн дээр Энэрл чивт хоёр холын хамаат гэдэг хөхгүй юу? Тэгэхээр бит хоёр холын хамаат өгсөн тий. За за. Тэгээд маа чанцал дүү маань бэлэг өгөөрэй гэсэн танд. Аа за зүгээр зүгээр. Болох уу? Үгүй. Гүйчтэй. Хамрын тэнгэр хүн байсан бол яг ямар хүн байх байсан бэ? Хамрын тэнгэр хүн байсан бол яг ямар шиг хүн байсан? Яг чам шиг. Яг над чиг байна. За. За. Залуучуудын сэтгэлийг охтууд яг юу татдаг вэ? Аа, ер нь бол за сайн мэдэхгүй. Тэсэ. Тэсэ. За за. Тэгвэл чи заяа ингээд хамрын тэнгэр байсан бол яг ямар ч хүн байх байсан бэ? А? Уучлаарай хаа ганц юм асууж идэх үү? Яг уу ер нь бол тухайн цаг үе ер нь бол бид нар шүү дээ. Энэ цаг үеийг их ойл 2 hours later. Hi. Hi. Yes. How are you? Fine you. Ah yeah. You. Is Yeah, it for what record? Yes. Yeah. Goodbye. Чи сүүлд Энэрл Фла хоёрын Диваажин гэдэг дуу сонссон уу? Нэг хальт сонссон. Хальт сонссон. Тэн дээр Энэрл хэлдэг байхгүй юу? Чи бит хоёр алсын хамаат ингээд чи ч гэсэн бас миний алсын хамаат. Тэгээ одоо яах вэ? Залуучуудын яг юу н охтуудыг татдаг вэ? Гарна. Юу нэ? Гарна. Гарна. Аха. Хүзүүн. Үзэн үү? Энэрл Фла хоёрын Диваажин гэдэг дуу сонссон уу? Үгүй. Маа чанслаа дуу сонссон гэсэн юм. Маа чанслаа дуу та хоёрт бэлэг өгсөн. Баярлалаа. За. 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 Ганц юм асууж байна. Ганц юм асуу. Заггүй. Загвар. Залуучуудын сэтгэлээ охтууд яг юу татдаг вэ? Тэгэхгүй одоо юу татдаг, юу татдаг, юу татдаг. Энэ ёс уламжлал соёл ядч мэнчилгээний соёл манай монголчууд их мэнчилдэг. Таны хувьд үл юу татдаг? Миний хувьд оо Тэ. зүгээр ааш зам манлах. Чи ингээд хаврын тэнгэр байсан бол яг ямар шиг хүн байх байсан бэ? Хаврын тэнгэр байсан болоо. Хаврын тэнгэр шүү дээ. Тэгэхээр ууртай л хүн байх байсан билээ. X найз залуу чи араар чинь тавьж ирсэн үү? Байсан ба. Байсан баха. Тэгвэл X-тэй юу гэж хэлмээр байна? Камер руу харж байгаа. Яах юм бэ? Яах юм бэ? Яах юм бэ? Яах юм бэ гэж хэлэх чинь. Яах юм бэ? За за сонсч гинүү яах юм бэ? Чи бол яах юм бэ л гэж шүү дээ.